Алтан сарнай наадмын эрүүл мэнд номинацийн сүүлийн шатанд нэр дэвшиж буй төслүүд. Оюу толгой компани 2022 оноос санаачлан хэрэгжүүлж байгаа Монгол эрэгтэйчүүдийн дундаж насыг нэмэгдүүлэх зорилготой 80 наслын аян уг аяны хүрээнд Монгол эрчүүдийг эрүүл мэндэд анхаарах, өөрийгөө халамжлах, улмаар нийгэм, гэр бүлдээ олон жилийн турш түшиг тулгуур нь болоход уриалах ажлуудыг өрнүүлсэн юм. Өөрийнхөө эрүүл мэндэд анхаардаг, хэрсэн ухаантай шин цагийн Монгол эрүүнийг хамтдаа бүтээх хэнэгтэй Монгол эрхэн төсөл. Уг төсөл нь эрэгтэй хүний талаарх нийгмийн хэвшмэл ойлголтыг өөрчилж, эрүүл оршихуйд нь бодит шийдэл санал болгох замаар сэтгэл зүй, эрүүл мэндийн хувьд бие даасан ухамсарт эр хүнийг бүтээлцэх, улмаар дундаж наслалтыг нэмэгдүүлэхэд туслах зорилго бүхий урт хугацааны төсөл юм. Нэгдсэн үндэсний байгууллагын залуучуудын зөвлөх хорооноос санаачлан нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан Naturella брэндтэй хамтран хэрэгжүүлсэн Period UB төсөл. Уг төслөөр дамжуулан өсвөр насныхан цаашлаад олон нийтийн дунд сарын тэмдгийн тухай зөв мэдээлэл түгээх зорилготой юм. Энэ хүрээнд Баян зүрх дүүргээс сонгогдсон 5 сургуульд ариун цэврийн хайрцаг үнэгүй байршуулан ажиллажээ. Алтан сарнай 2024.